байна. Өөс мэнөө амар өсглөх таарэ. За өглөө мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? За тантайг өдөр нийслэл Улаанбаатараас Утастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос олбогдсон байнамаа. Тэгэхээр юу юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэж хүргэе. За энэ хүү сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж таны хамгаас хайрт дүү Амар Баяраас нь танд зориул мэдчилгээ илгээсэн байна. За тэгээд сайхан дүүгээс нь илгээсэн мэдчилгээг тандаа дамжуулж өгье. Юуны өмнө ахдаа энэ хүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний ахаа сайхан амарсан уу? Орчлох орвоод шинэ хүн болон мэдээлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ хүү өдрийн мэндийг сайхан ахдаа хүргэж байна. Гаднаас эмэлсэн ч татгшаага амболцдог газрын хаанаас ч дүүгээгээд зориод ирэх тэгэлсэн бүхнийг миний төлөө түлгэж чадах тэр хүн бол миний ах юм аа. Дүүнээ сайхан ахаараа хаанч явсан бахархаж ийм сайхан ахтай та дэндүү их баяртай явдаг. Ахтай муухай зан гаргаж уурлуулж гомдоож байсан бол дүүгээ авчлаа. Дүүнтэй та хязгааргүй хайртай шүү. Ахийнхаа ажил амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан бүхнийг хүсэн ерөө ахтай төрсөн өдрийн галхалын баярын мэндийг хүргэе гэдэг. Аа камерта хамтлагийн дуулсан чиний төрсөн өдөр гэдэг сайхан дууг танд зориулсан байгаамаа. За хоёла дүүгийнхээ нэ тань зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Өнөөдөр чиний хордод мэнд исэн өдөр. Өдгрийн цэгэр очлон дэрсэн минь өдөр. Нац бай амгч бай бид бүгдээр айдлахан. Дякую за перегляд!
Эрхлүүлж нэлхрүүлж эвэлэн хайлдаггүй ч инхри сэтгэлдээ дүүгээ хайрладаг миний аха. Хорвогийн олон аашнаас дүүгээ хамгаалж хаалхалдаг. Хоёрхан өгүүлбэрээр ухаарлах хайрладаг сайхан ахдаа. Төрсөдрийн баярын мэндийг хүргэе. Дүүн тантай хязгааргүй хайртай юм шүү гэдэг. Хайрт дүү Амарбаяраас нь хамгаас хайртайха Амарбаясгаландаа илгээсэн мэдчилгээг дөнгөж цаг хүрч дууслаа. Зэрэгт толбогд ээ байна уу? За хайртай дүүгийнх нь илгээсэн мэдчилгээ таалагдсан болвоо тантай. За, хуулийнх нь яриа бичдэг болоо үлдэхийн таныг өдөрхөн мөчөөд дүүдэд хандаж эхэлхүүг байгаа болоо. За, дүүдэд баярлалаа. Дүүдэд хайртай шүү. За, тэгэлгүй яхав. Таних амьдралд энэ хорвогийн хамгийн сайн сайхан өхнийг үсэ. Таны минь амьдрал аз жаргалаар дүүрэн. Ажил үйлсээ нь өргөж бүтэмжтэй байхыг хүсэн ерөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ, баяраа сайхан тэмдэглээрэ та. За, баярлалаа. За, баярлалаа. Happy birthday to you, happy birthday to you, happy birthday, happy birthday, happy birthday.